Сар тахлын улмаас улс орны эдийн засаг хүндхэн байдалд орж бүх салбар хэмнэлтийн горимд шилжсэн. За гэтэл зарим аймгийн засаг дарга нар албаны хэрэгцээнд 200-аас 300 сая төгрөгийн үнэтэй Land Cruiser маркийн автомашин худалдан авахар тендер зарлжээ. За хэмнэх үүрэг даалгавар өгсөөр байтал ийм тендер зарласан дарга нарын шийдвэрийг шударга өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газраас түтгэл зүйлсэн байна. Монгол Улсын эрхээсэд цар тахлын үе дэвчиж болох зардлаа хэмнэх эдийн засгийн доктортой байдлыг хадгалах урайлга дэвшүүлсэн. Өөрөөр хэлбэл засаг дарга нар унаагаа шинжлэх, өрөө дасгалгаагаа тогтоож, шин тавилга авахаас татгалзахыг зөвлөсөн. Гэвч ерхээсэдийн гаргасан мэдээлэлдээ зэрэгцээд зарим аймагуудын засаг дарга нар унаагаа шинжлэх тендер зарласан бөгөөд үүнийг шалгаж өгөхийг хүсэж зарим иргэд шударга хүсэлтөөн хэрэглэгчийн төлөө газарт гомдол гаргасан байна. За шударга хүсэлтөөн хэрэглэгчийн төлөө газраас иргэнээс ирсэн гомдлыг нь үндэслэж тухайн материалтай танилцаж дүтгэл зүйл гаргачээ. Биднэтэр ирсэн гомдлын хувьд бол өмнө гов булган гэдэг хоёр аймгийн л гомдол ирсэн штэ. Тухайн хоёр гомдол төр бол бид нар хуулийн дагуу гэдэг нь бол төрийн болон орны нутгийн өмч өрөнгөөр бараа ажиллуулж хөдөлтах тухай хууль гэж байгаа. 55 дугаар зүйл. Тухайн зүйл заалтын дагуу тухайн тендерийг бол судалж үтсэн. Тухайн албагт материалуудыг татаж авч харсан. Түүн дээр бол тухайн тендерийг зарлахдаа одоо чиглэлжүүлсэн буюу Land Cruiser 200 автомаркийн машин, 5-7 маркийн автомашин амна гэдэг ийм үг үсэх нь ороод бүр чиглэлжүүлсэн тендер учраас энийг бол бид нар түтгэлжүүлсэн байна. Ер нь бол 2016 онд та бүхэн санаж байгаа бол бүх аймаг шинэ 200 авч ирсэн. Тухайд одоо сошиал орчин болон одоо бусад газруудаар хэл мэдээлэлээр бас нэлээд шөмжилж ирсэн шүү дээ. Тэгээд дөрвөн жилийн өмнө авч ирсэн машинууд нь одоо ингээд гүйлтийн хугацаанд дууссан гэдэг ийм асуудал яриад тендер зарлж байгаа гэж ойлгож байгаа. Тэгэхээр арт өмн өөрсдөө авсан машиныг 20 жил ундаг, аймгийн засаг дарга 4 жил ундаг гэдэг ийм ойлголт байхгүй шүү дээ. Онгарсаар шударга хүсэлтөөн хэрэглэгчийн төлөө газарт тендертэй холбоотой 33 гомдол ирсэн. За иргэнээс ирж байгаа гомдлыг хүлээн авч шийдвэрлэн ажиллаж байна. За мөн хэрэглэгчийн эрхийг хангах хууль бус тендертэй холбоотой мэдээллийг олон нийтэд мэдээлэн ажиллаж байгаа. Иргэн цогт хэрлийг тус байгууллагын нэрэмж чагналаар шагнасан байна. Өнгөрсөн 24 цагт коронавирус